Энэ зодоогүй бол трафик юм болж байгаа юм. Манай дүү хэн зодсон? Яаж байгаа юм? Зодсон байхгүй. Үгүй хаалт энэ та нэг хөдлөхгүй шүү дээ. Энэ хувцсан дээр хар. Хатан нөхрүүлээ. Хөдлөхгүй шүү дээ. Хулгай хийчин бол одоо бүр алах юм манай дүү. Хулгай хийх юм хүнийг ингэж яхад сэлдэж танаас. Бидний шалгаж байна та на уцаа унтаач. Үгүй би баримттай юм хийн. Одоо намайг зод би зүгээр зод яа зоддоо. Зодсон юм чи. Юу наад бичлэгээ унтаач гоо. Хэв шалгаж ин ингэж бичлэг хийхгүй заа. Үгүй тэгвэл яага манай дүү зодсон. Тэгвэл яагаад яага зодж байгаа? Наад зодсон юм байна. Наад унтаачихгүй. Үгүй тэгвэл яага зодж Шалгаж байгаа? яхад өрөө нэхгүй. Ха? Яага зодж хүрээж ахсан. Чи би нөхөртэйг хийж Ахсан. Наад бичлэг Намайг зод тэгвэл бичлэг хийлээгээ зод. хин таны зодох гэдэг. Тэгвэл зод би адилхан зодвол. Тэр хар. Ийм ботл нь ингэ зодоод тах. Тэр энэ яаж байгаа? Энэ яаж байгаа? Үгүй яаж байгаа юм? Үгүй унтраахгүй зодуулаад унтраа. Энэ хин дэвш энэ Үгүй би зодуул юм. Наа чи намайг зохиж аваад унтраа заа. Хамаагүй тэгвэл. Заавал зод. Яаж байгаа юм? Намайг зодж унтрааж зөө. бичлэг Ийм ботл зодоод тах. Үгүй хоёроо тийм биш. Үгүй чи миний дүү яаж байгаа юм? Та нар яаж байгаа юм? Хин хин зодсон. Ха? Тэгээд